сайн байцгаана уу? Та бүгдэд энэ өдрийн амар амгаланг альтгая. За тэгэхээр лекц хичээл гэдэг бол одоо уламжилт сургуулийн аргын үед ч гэсэн өнөөдрийн үед ч гэсэн лекц хичээл бол одоо ихтэй сургуулийн сургалтын гол үндсэн хэлбэр болон одоо хэрэглэгдэж байна. За лекц бол бүр одоо манай эвний өмнөх 5-р зууны эхнээс л одоо эхлэлтэй ихтэй сургуулиуд альж төвшний ихтэй сургуулиудад бол лекцийг мэдлэг олгох одоо онлайн мэдлэгийг олгох гол хэрэгсэл нь болж хэрэглэгдэж ирсэн одоо ч гэсэн хэрэглэгдсээр байна. Тэгэхээр лекцийг ер нь сургалтын агуулгад бага байхгүй сургалтын хөтөлбөрт лекцийн цагийг багасгая. Лекцийг бол ерөөсөй байхгүй болгоод яасан гэсэн ийм сургалтыг бол Германы болон Оросын холбооны улсын эрдэмтдийн хийсэн судалгааны үр дүн байдаг. Тэгэхээр лекц бага байгаа тохиолдолд оюутны онлайн мэдлэг бол одоо багассан. Тэр шитгээл 25% хүртэл одоо онлайн мэдлэг багассан гэсэн ийм судалгааны үр дүн бол байдаг. Тэгэхээр эндээс харахаар лекц гэдэг бол одоо оюутнд одоо онлайн мэдлэгийг олгох гол төрөл нь юм байна гэж бол гэж ойлгох нь. Тэгэхээр зэрэг мэдээллийг бол дамжуулах нэг хэлбэр биш, яг мэдлэгийг олгох чухал одоо нэг хэсэг мань бол лекц юм байна гэж ойлгогдож байна. Тэгэхээр аль ч одоо ихтэй сургуулийн багш нар бол одоо хамгийн лалтартай багш нар бол одоо лекцээ уншиж тэр лекцэнд нь хүмүүс суух гэж одоо ингэж ирж байгаа гэдэг нь бол энэ лекцийн онлайн ач холбогдлыг л одоо ярьж байгаа юм. Тэгэхээр зэрэг ингээд туршлагаас өөрийнхөө байдлаас ингээд хараад үзэхдээ бол лекцийг бол одоо арга лекц бэлтгэхдээ бол нэг лекцийн бэлтгэл үе, лекцийн өрнөл үе, лекцийн төгсгөл гэдэг дээр бол бас одоо багш нар бол их анхаарах ёстой юм аа гэх. Тэгэхээр бэлтгэл гэдэг дээр бол багш одоо өөрөө лекцийг бэлтгэхдээ мэдээж одоо маш онлайн өндөр мэдлэгтэй байх, зөвхөн нэг юмнаас биш олон номыг бол ашиглаж лекцээ бол бэлтгэх, а тэр лекцийн агуулгыг бол өөрийн болгож одоо бүр эзэмших, а тэрийг яаж одоо хөрөх вэ гэдгийг бол бүр ингэж тооцоолох ёстой. Тэгэхээр зэрэг эргцүүлэн бодох хэрэгтэй, өөрийн болгох хэрэгтэй лекцэндээ бол. Тэгээд лекцэндээ ингээд бэлтгэхдээ бол лекцийн одоо бид нарт одоо зааж исэн багш нарын ярьж байгаагаар бол лекцийн сэдэв болоод самбарын одоо голдууд бол лекцийг дуусан дуустал байх хэрэгтэй. А лекцийг одоо тэмдэглэгээг бол багш самбарын нэг өнцгөөс эхлээл нөгөө өнцөг дээр бүхэл лекцийн одоо материал бол нэг самбар дээр бол одоо үлдэж оюутан бол тэрийг харж ойлгож байх үзар ингэж бэлтэн гэж. Тэр өнөөдөр ч гэсэн бид нар слайд юм уу өөр янз янзын хэлбэрийг бэлтгэж хаад энийг бол их анхаарах хэрэгтэй. А тэгээд лекцийн бэлтгэл үедээр бол багш өөрөө лекцээ бэлтгэхээс гадна лекцийн сэдэв, лекцийн зорилго, лекцийн хүрээнд юу юуг агуулах ёстой вэ гэсэн энэ агуулгыгаа бол багш маш сайн бодож одоо ингэж лекцээ бол бэлтгэх одоо шаардлагатай байдаг. Тэгэхээр зэрэг нэг талаас лекцийг багш өөрөө маш сайн бэлтгэнэ гэхэд энэ лекц уншихад бол багш оюутны хоорондын харьцаа явагдаж байгаа болохоор тэр оюутныгаа бол бас багш өөрөө бол бас бэлтгэх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бид нарыг анх одоо багш болж байхад бүр бид нарын оюутан байх үед бол лекц унших гэж байгаа багш орж ирэхэд оюутнууд бол одоо босч байсан. Тэгээд тэр босч байгаа байдал нь бол энэ бол нэгдүгээрт багшийг хүндэлж байна. Хоёрдугаарт бол тэр шинжлэх ухааныг хүндэлж байгаа. А гуравдугаарт бол эцэст нь оюутан бол хичээл эхэллээ шүү гэдэг дохиог бүр нийтээр ингэж хүлээж авч одоо энэс хойш бол яг хичээлдээ л бэлтэн гэдгийг бол ингэж байсан. Тэгэхээр зэрэг багш өөрөө лекц уншихаас өмнө оюутандаа бол бүр энийг ингэж мэдүүлэх хэрэгтэй л гэх. Одоо зөв суух хэрэгтэй. Оюутныг багшийн харилцаа ухраас багш бол ямар оюутан яаж сууж яаж хэрхэн сууж яаж ойлгож байгаа хүний нүд ямар байна уу яг энийг л одоо анхаарч одоо харах хэрэгтэй. Бид нарт одоо бор багш лекц уншиж байхдаа бол одоо таны өмнө бол одоо 30 хүүхдтэй ангид лекц уншиж байна гэхдээ таны өмнө бол одоо 60 могой байна. Тэгэхээр зэрэг яг тэр нүдийг л одоо ингэж олж харж тэрэнд бол одоо амж хичээлээг бол оруулах ёстой гэж. Тэгэхээр зэрэг энд бол тэгээ багш энэ дээр бол юу гэж ярих вэ зэрэг багш бол лекцийг уншихдаа лекц бол ямар ач холбогдолтой гэдгийг оюутнд ойлгуулж өгөх ёстой. Лекцийн тэмдэглэл гэдэг бол оюутны нэг бүтээл гэж ойлгох хэрэгтэй. Тэрнээс зүгээр нэг юм тэмдэглэл биш. Тийм учраас багш өөрөө лекцийг ярихдаа бол одоо
нэг минутын хэдэн үг хэлэх үү? Хаана дуугаа өндөр болох уу? Хаана нам болох уу гэдгийг хүртэл бодоно. Тийм ээ, одоо жишээлх юм бодоод одоо миний нэг оюутан одоо нэг үйлдвэрийн хийсний үйлдвэрийн одоо тэргүүний оны тэргүүний инженер болсон гэдэг. За ямар үр дүнгээр гарав гэхээр манай дээр бол нэг юм асуудал гараад тэрийг бол яаж шийдэх үү гэсэн одоо тийм уралдааныг бол үйлдвэрийнхэнд зарлж тэгээд тэрийг бол би лекцээ эргүүлсээр байгаад а тэрний учрыг бол олож ингэж шийдснээрээ үйлдвэртээ бол одоо тэр асуудлыг бол шийдсэн гэж. Тэгэхээр зэрэг багш өөрөө ингээд олон юмнаас тунгааж өгч байгаа энэ лекц гэдэг бол оюутнд бол хизээч одоо хэрэглэгдэж байх хэрэглэгдэхгүй. Тэр ч гэдгээр би одоо үйлдвэрүүдээр ингээд явахтаа оюутнуудаас чиний ширээн дотор лекц чинь лекцийн чинь дэвтэр байх ёстой. Лекцийн дэвтэр гэдэг бол зүгээр нэг тэмдэглэл биш дахин хэлэхэд энэ бол оюутны өөрийнх нь бүтээл. Оюутан бол коллег мөхтөө шалгалт өгтөө тэрийг бол ашигласан өөрөө багшийн хийснийг ойлгож бичсэн. Учираас бол тэрний хаанаас нь ч хуудас болгоны өөрт нь бол энэ танил байх учраас бол яг энд нь зориулж одоо лекцийг оюутан тэмдэглэж авч чадах хуцаар ингэж унших хэрэгтэй. Тэгэж энд бол одоо юугаа бэлтгэл гэдэгт нь орж байна. За тэр өрнөл гэдэг юм дотор бол одоо яг тухайн процессын зорилго одоо бид нар бол технологийн ажиллагааг ярих гэж хахад тэр ажилбарын зорилго мөн чанарыг одоо томьёогоор илэрхийлэх юм уу зураг схемээр илэрхийлэх юм уу яг тэрнийхээ мөн чанарыг л одоо оюутнд бол сайн ойлгуулах хэрэгтэй. Жишээлх юм бол одоо ноос үйлдвэрлэж байгаа машин дээр ноолуур боловсруулна гэхэд тэнд бол одоо хурдыг ингэж тохируулна эдэнгүүдийн хоорондын зайг ингэж өөрчилнө гэж ярихынхаа ярингийн цаад мөн чанар нь бол тэр ширхэгт дээр өөрчилж байгаа хүч тийм ээ тэнд бол одоо ямар ямар хүч үйлчилж байна агарын эсэргүүцлийн хүч үрэлтийн хүч энэ хүчнүүд чинь ийм учиртай юм энэ дээр ингэж нөлөөлж байгаа гэдгийг л одоо мөн чанарын нь бол маш сайн хилж өг. А тэгээд тухайн процессыга ингээд зүгээр л нэг цаг 30 минут ингээд лекцээ яриад байх биш дотор нь бол одоо хэдийд оюутны одоо нэг 20 минутын дараа оюутны анхаарал сарнидаг гэх юм бол тэрэнд нь яг тэрнийхээ нэг зангилаа юмнуудыг одоо хилж өг. Жишээлх юм бол би одоо ингээд ярихтаа самнах машин самнах одоо ноодуурыг самна гэдэг машин бол маш чухал энэ дээр бол ийм олон хүч үйлчлэнэ энд үрэлтийн хүч үйлчлэнэ татах хүч үйлчлэнэ гэж ярьж байгаад ингэж ярьж байхдаа бол юу гэж ойлгох вэ гэхээр самнах машин гэдэг бол одоо ээрмлийн үйлдвэрийн зүрх юм а гэдэг үгийг илэхэд а тэр бол оюутанд одоо хүрдэг юм байна л да нэг үйлдвэр дээр ингээд очисон самнах машин бол ээрх үйлдвэрийн зүрх юм а гэж биччихсэн. Тэгээд тэр үйлдвэрлэлийн дараа хийжсэн үгт бол багшийнхаа лекцэн дээр хэлжсэн үгийг одоо энэ дээр ингээд бичсэн байгаа биз. Одоо энэнийг ингээд ярьдаг. Тэгэхээр зэрэг тим одоо утасны эрчний талаар ярьж байхад бол дим диминдээ дээс эрчиндээ гэхэд дээс гэдэг бол утсал гэсэн үг. Тэгэхээр зэрэг эрч гэдэг юм бол ийм чухал шүү гэдгийг ярьж байхдаа нэг ийм үг оруулах юм бол оюутан яг тэрийг одоо ингээд хүлээж авах хэрэгтэй. Тим юмнуудаар бол одоо лекцэг уншихтаа бол их анхаарах хэрэгтэй. Тэгэхээр дахин хэлэхэд лекц гэдэг бол мэдээллийг түгээж байгаа биш, яг мэдлэг, яг тэрний тухайн процессын мөн чанарыг танилцуулж байгаа юм гэдгийг маш ойлгох хэрэгтэй. Тим учраас одоо лекц бол багшлахгүй, лекц бол урлаг юм. Тэгэхээр хичээл дундуураач гэсэн багшийн хэлжсэн юм бол тэр лекцээс гадна өөр хэлжсэн юм бол оюутанд яг одоо хүрдэг гэж. Жишээлх юм бол бид нар одоо ингээд юу оюутан байж байхад багш нар лекц уншаад тэгээд одоо энэ үндсэн сурах бичгийг харуулад энэ сурах бичгийг манай тэр багш одоо бичсэн энэ багш маань бол ийм судалгааны ажил хийгээд одоо энэ нь бол одоо шинэ машин болж одоо үйлдвэрт хэрэглэгдэж байна. А багш маань бол лекцийг маш өндөр агуулгатайгаар уншиж байсан гэд ингээд ярьж байсны сүйд ингээд багш болоод харахад бол их сургуулийн багш бол ном бичдэг юм байна. Их сургуулийн багш судалгаа хийх ёстой юм байна. Их сургуулийн багш бол лекцийг маш сайн унших хэрэгтэй юм. Их сургуулийн багшийн олон жилийн унссан одоо лекц бол явж явж одоо их сургуулийн үндсэн сурах бичиг болдог гэж ярьдаг. Тэгэхээр зэрэг энэ дээрээ бол одоо анхаарч ингэж лекцийг бол бэлдэн. Тэгэхээр лекц бол одоо маш чухал юм аа. А тэгэл энэ лекцийнхаа явцад оюутанд яаж л одоо энийг мэдүүлэх үү, яаж гүн ойлбат ойлгох уу гэдэг дээр л одоо их анхаарч зарим нэг юмныг бол дахин давтан хэлж
бичүүлж, бүр зайшгүй бичүүл, зарим нь бол бүр одоо слайдын дээр томоор бичүүлэх, оюутантай бол асуух. Тэгэхээр лекцийн дундуур бол оюутнуудаас бас асуугаад сайн одоо энэ хичээлийг ойлгоод байна шүү гэсэн оюутныг бол багш өөрөө харж чаддаг учраас тэд нарыг бол яриулж эсвэл нэг жаахан саархан байгаадгаас нь эсвэл асуух хичээлийн дараа бол тэр ямар учиртайгаар энэ хичээлийг ойлгоагүй гэдэг ч юм уу. Гэх мэдчлэнгээр ингээд онсон цагт нь бас ингээд оюутнаа сэргээ хөгжүүлэх ажлын мөн чанарыг ойлгуулах юмыг бол бас хэрэгжилж яхих нь бол маш чухал юм аа. Тэгэхээр зэрэг хамгийн гол нь бол багш юуг хэрхэн яаж одоо ямар аргаар одоо тэр мөн чанарыг ойлгуулах вэ гэдэг дээр бол их анхаарах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг ер нь бол лекцийг маш сайн уншиж мэдж байгаа хүүхдүүд бол энэ сонирхлын төрүүлэх. Тэр шинжлэх ухаанд сонирхлын төрүүлэх. Ядангуяа одоо манайхан бол ингээд ихэнх оюутнууд маань бакалавраар л ингээд сургалт нь багт дуусах гад нэг магистр, докторт цөөхөн өгч байгаа учраас бакалаврын хичээлийг ч гэсэн онлайн өндөр төвшөнд өгөх хэрэгтэй. Манай багш нарын лекц бол одоо онлайн төвшөнд өндөр байдгийн байна гэдгийг бид нар Франц ихтэй сургуультай хамтарсан энэ төр яг багшийн бид нар өөрснийхөө лекцийг Франц багш нартай харахад бол одоо бакалаврын хичээлийн төвшин ч гэсэн маш онлайн төвшин өндөр юм байна гэдэг. Тэр чинь бол магистртаа гэж тавихгүйгээр энэ оюу бакалаврт ч гэсэн энэ онлайн нь бол одоо өндөр бас тавьж өгдөг ийм одоо үүрэгтэй юм аа. Тэгэхээр зэрэг багш лекцийг уншихтаа бол маш логик дараалтай тийм ээ. Маш их сул үгнүүдийг баг хэрэглэж одоо манай бор багшаа бид нарт тэгж ярьчихсан шүү дээ. Ели ели ярихч бол ели ели сэтгэгчч гэдэг юм уу. Эсвэл одоо сул үг бол нөгөө доглон лекторийн тайг нь гих мэтчлэнгээ. Тэгэхээр зэрэг нөгөө лекцийнхаа бэлтгэлийн үе дээр бол багш энэ дээрээ маш сайн анхаарах хэрэгтэй. Тэгэл лекцээ маш сайхан уншсан багш болвол ингээд оюутнд ч ойлгомжтой өөрөө ч лекцээ сайхан заасан байх юм бол одоо ангиас гарахад ч одоо бүр даяар баясгалантайгаар л одоо гардаг шүү дээ. Тэгэхээр зэрэг орчин үед бол сургалтын шин аргуудын үед лекцийн янз янзын хэлбэрүүд бол бий болж байна. А тэрийг уламжлалт энтэйгээ хослуулах гэх мэтчлэнгээр одоо хөгжүүлж явснараа одоо оюутнд бол гүн бат мэдлэгийг бол олгох юм аа. Тэгэхээр лекц бол ихтэй зургуулийн сургалтын гол үндсэн хэлбэр нь их сургуулийн одоо профессорын гол одоо ажиллагааны нэг үр дүн бол одоо үндсэн сурах бичгийг бичих маш агуулга сайтай лекцүүд байх болно. Лекц ингэж уншсныхаа дараа лекцийн төгсгөл гэж. Лекцийн бүх лекцүүд бол хоорондоо логик дараалтай байх ёстой. Тэгэхээр лекцийг эхлэхдээ бол юу үтсэн талаараа товч нь хэлээд лекцийг төгсгөхдөө ч гэсэн бид нар өнөөдөр яг энэ энийг үзлээ шүү гэдгийгээ бол бас дүгнэлт байдлаар бол хэлж одоо лекцээ бол өндөрлүүлэх шаардлагатай. За ингээд бол анхаарал тавьсан явдалд баярлалаа.